За. Хуулийн төслийг зарчмын үед хэлцхийг дэмжиж байгаа. За, хэлцүүлгийн шатанд тодруулах шаардлагатай гих хүрээнд хоёр асуулт байна. Нэгдүгээр нь уг хуулийг дагалдуулж хөрөнгө оруулалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд татварын орчныг тогтвортой байлгах гэдэг заалтыг тогтворжуулах татварын орчныг тогтоох гэж өөрчлөхөөр улмаар татварын ерөнхий хуульд тогтворжуулах татварын орчин гэж татварын хувь хэмжээ, элэгдэл хорогдол тооцох хугацаа, татварын тайлангаар гарсан алдагдлыг ирээдүйд шилжүүлэн тооцох хугацааг хэлнэ гэсэн шин заалт нэмэхээр оруулж ирж байгаа. За, энэ татварын хууль тогтоомж нь ганцхан цөмийн энергиэс гадна Монгол Улсын стратегийн орд газруудтай байгуулсан бусад хөрөнгө оруулалтын гэрээнд хэрэг давуу байдал болвол шууд үйлчлэлдэг онцлогтой. Тэр утгаараа бидний өмнө байгуулсан 2009 онд байгуулсан оюутлагын хөрөнгө оруулалтын гэрээнд тусгагдсан татварын хөнгөлөлт чөлөөлттэй холбоотой харилцаанд энэ ямар байдлаар тусаж үйлчлэх вэ? Өөрөөр хэлбэл өнөөдөр Монгол улс оюутлагын компаниас татвар авах асуудлаар Лондонгийн арбитрийн шүүхтээр маргаантай байна. Энэ маргаанд Монголын талд эсвэл айлын талд энэ татварыг авахтай холбоотой асуудлаар энэ өөрчлөлт хамаарч үйлчлж болзошгүй байна. Тийм учраас энэ дээр хийгдсэн хууль эрх зүйн болон эдийн засгийн тооцоо судалгаа дүгнэлт байна уу гэсэн эхний асуулт байна. Хоёр дахь асуулт нь энэхүү татварын тогтворжуулах татварын орчныг тогтоох гэдэг нь шин заалт нь 2013 он татварын ерөнхий хуульд орсон татварын орчныг тогтвортой байлгах гэдэг заалтыг хөндөж өөрчилж байна. 2013 онд татварын ерөнхий хуульд энэ заалтыг оруулсан үндсэн учир шалтгаан нь 2009 онд байгуулагдсан оюутлагын гэрээндээр гарсан алдаа буюу Монгол улс уг төслөөс олж болох ашхийг бууруулсантай холбоотой хан хэрмийг татварын хуулиар бий болгох гэж 4 жилийн дараа 2013 онд Улсын Их Хурал оруулж ирсэн өөрчлөлт байгаа. Улмаар энэ 13 оны өөрчлөлтийг буцааж хөндөж татварын орчны хувьд давуу байдал гэж хэлэхүү ийм хөнгөлтэй байдлыг Монгол Улсын төр парламент одоо олгож байна. За, энэ тохиолдолд айлын тал ямар эдийн засгийн одоо үр тооцоо Монголын талд өгөхөө гэдэг өрчлсөн ам нөхцөлийг бол энд ярихад бол хэцүү байгааг би бол ойлгож байна. За, тэгвэл Монголын төр бол ямар ч байсан өрчлсөн одоо нөхцлүүдээ бол биелүүлэх нь байна. Тэгвэл айлын тал яах вэ гэдэгтэй холбоотой асуудлыг Улсын Их Хурлын ажлын эсхийн төвшөнд хөрөнгө оруулалтын гэрээний төсөлтөд хамт өөрөөр хэлбэл нууцлын зэрэгтэй яригдж байгаа хөрөнгө оруулалтын гэрээний төслийг ажлын эсхийн төвшөнд нарийн эдийн засгийн тооцоо судалгаа хийж боловсронгуй болгож явах шаардлагатай гэж үзэж байгаа. 2013 онд орсон татварын ерөнхий хуулийн өөрчлөлт нь Улсын Их Хурал татвар тогтоох гэдэг үндсэн хуулийн онцгой. За, хариулт өгье. Засгийн газрын хэрэглэх газрын дарга Монгол Улсын сайд Нэмсрийн учрал. Тэг, энэ хоёр сайдын бас санаа зовж байгаа зүйл бол маш зөвлөлтөө. Жишээ нь оюутлагын гэрээг сайжруулахтай холбоотой энэ 103 дугаар тогтоолыг хэрэгжүүлэх ажлын хэсгийг бас засгийн газраас байгуулан ажиллаж байгаа. Тэгээ үүн дээр бол энэ татвартай холбоотой асуудлаа шийдвэрлэеч гэж. Ер нь энэ хөрөнгө оруулалтын гэрээнээс ямар нөхцөл байдал үүссэн бэ гэхээр бид 2013 онд оюутлагын хөрөнгө оруулалтын гэрээг байгуулахдаа татварын орчин бүхэлд нь тогтворжуулсан. Тэгээ бүхэлд нь тогтворжуулна юу гэхээр өнөөдрийн одоо хөрөнгө оруулалтын хуулийн 3.1.7 татварын орчин гэдгээ тодорхойлоод ерөнхий байдлаар ингээд тогтворжуулснаас болоод өнөөдөр энэ одоо арбитр дээр үүсэт байгаа маргаа үргэлжилсээр байгаа. Тийм учраас өмнөх алдаагаа давтахгүй тулд
бид энэ удаа болвол тогтворжуулах татварын орчин гэж юуг ойлгох вэ гэдэг дээр татварын хэмжээ одоо хув хэмжээ илэгдэл хорогдол тооцох хугацаа татварын тайлангаар гарсан алдагдлыг ирээдүйн шилжүүлэн тооцох хугацааг тогтворжуулах одоо татварын орчин гэж нэрлэнэ гэдгийг бүр ингэ тусгаалan зааж өгч. Тэгээд үүний дараа хөрөнгө оруулалтын ямар нэгэн гэрээ хилцэл хийхэд үүсэх үр дагавраас бол бид нар сэргийлж. Тэгэхгүй бол 2013 он тэр одоо батлагдсан хөрөнгө оруулалтын хууль за энэ оюутлагуудад үүсэт байгаа асуудал бол ерөөсөө л бүхэлд нь тогтворжуулсан. Тэгээ ирээдүйд ямар асуудал үүсгийг бүрэн тооцч чадаагүй. Ингээд манай татварын байгууллага одоо дээрэс нь одоо ирэх жилийн 8 сард гэхэд ингээд бид нар одоо шүүхтэр маргаа үүсчихэд ингээд явж байгаа юм. Тийм ч учраас бид нар өнгөрсөн хугацаанд алдагдсан одоо гаргасан алдаагаа дахиж давтахгүй тулд энэ одоо татварын хууль хөрөнгө оруулалтын хуулиудыг өөрчилж энэ удаа одоо оруулж ирж. Тийм ч учраас болвол энэ цөмийн энерги хууль бол бүхэлдээ өмнөх алдааг давтахгүй тулд энэ цөмийн энерги хуулинд өөрчлөлт оруулж байгаараа онцлогтой. Нэмж за тодруул инквайр гүшүүн тодруулж сууя. За ажлын хэсгийн төвшөнд бол нэлээд мэдээлэл тооцоо судалгаатайгаар энэ дээр мэдээлэл авч ажиллана гэсэн бодолтой байна. За хоёрдугаарт энэ компани хувьд өөрчлөлт оруулад стратеги ордгаар дасдах саналын эрхийн хувьцаанаас татгалзаа дагуу эрхийн хувьцаагаар солих өөрчлөлт орж ирж байгаа. Энэ өөрчлөлт ганцхан цөмийн энерги буюу ураанаас гадна хууль тусгаалan заасан гэдэг нөхцөл тавьсан тохиолдолд бусад стратеги ордын хөрөнгө оруулалтын гэрээнд хамаарах үүд хаалга бас нэгтчихвэ гэсэн боломжлол байна. Тэр дотроо оюутлын гэрээг бий хэлж байна. За яагаад ингэж ярьж байна вэ гэхээр саналын эрхтэй хувьцаа гэдэг бол Монголын талд одоо өр өгөөж Монголын ард түмэн стратеги ордгоордынхаа өр өгөөжийн дийлэнх болохыг хүртэх гэсэн үндсэн хуулийн өөрчлөлтөөс урган гардаг. Тэр тохиол саналын эрхээсээ татгалцчихж байгаа. Тэгвэл давуу. За нэмж хариулт учрал сайд өгье. Ер нь энгийн хувьцааг давуу эрхийн хувьцаа болгох эрхцүүн боломжийг компани хуулиар зөвхөн энэ цөмийн энерги хуулийн харилцаан дээр л зохицуулж байгаа нь өөрөө юу вэ гэхээр цаашдаа хөрөнгө оруулагч нартай хилцэл хийхэд энгийн хувьцааг давуу эрхийн хувьцаа болгоод Монголын тал ямар нэгэн санхүүгийн хариуцлага хүлээхгүй гэдэг энэ зарчмыг л барих гэдэг юм. Тийм учраас компани хуулийн 34-ийн 5 дээр энгийн хувьцаа компани давуу эрхийн хувьцаа болон бусад үнд цаасанд хөрвүүлж үл болно гэж заасныг хууль тусгаалan зааснаас бусад тохиолдолд энгийн хувьцаа компани давуу эрхийн хувьцаа болон бусад үнд цаасанд хөрвүүлж болно гэж өөрчлөлт найруулсан. Тэгэхээр хууль тусгаалan зааснаас бусад тохиолдолд гэж өөрчлөлт найруулж байгаа нь бол зөвхөн цөмийн энерги хууль заасан стратеги ач холбогдол бүхий цацраг үүтгэхт ашигт малтмлын ордыг ашиглахтай холбоотой харилцаан дээр л үйлчлэнэ гэсэн ийм зөвхөлт. Шаардлагатай бол ажлын хэсэг дээр тус хууль заасна гэдгийг цөмийн энерги хууль зааснаар гэж тодтоод явж болох байхаа. За Батбаярын жаргалан гишүүн асуултаа